1.1 хувийн дугаартай пагам дулмтай үзэгч та бүхнийг уулзалж байна. За энэ бол миний ажлын өрөө, миний хамт олон сувжин. А манай хэлцэл нийслэлийн өмчийн харилцааны газрын мэдээлэл технологи хэлцээгаа. А гол үйл ажиллагаа нь болохоор гадаа дотоод сүлжээ болон 6 дүүргийнхаа сүлжээний аюулгүй байдлыг мөн ажиллаа яг нэгэн жигд явуулахад нь гол үүрэг гүйцэтгэдэг. А бүх төсөл хөтөлбөрүүдийн хэлцээр манд дамждаг байгаа. Пагма манай хэлтэст оюутан байхдаа дадлаг хийжсэн. А тэгээ ерөнхийдөө анх орж ирэхээсээ л ажилдаа их нямбай, чамбай хөвгөлтэй. Тэгээд бас дээрэс нэх урлагийн авьяастай. Тэгээд My Voice гэх тэмцээнд оролцоод бас нэлээд амжилттай явж байгаа. Цаашдынх нь одоо уралдаан тэмцээнд нь өндөр амжилт хүсье ёо. 10 жил байхдаа Бистрадын дуучин Өвлөн бүжигээд тэмцээнд оролцдог байсан. Дуулал бүжиглэн хөжим тоглоно гэд хөвгөлтөөр юм болгонд бүх зүйлд хүчээ үзгийг үздэг байсан. Миний ээж байна. Юм болгонд дэмждэг. Бараг ингээл хаяарж байгаа шантарч мандрах юм бол намайг аюу хүч өгдөг, зориг өгдөг. Жур газар зохион байгуулагч, кадастр мэрэгчлээ шүү дээ тий. Шаал өөр мэрэгчлээ одоо урлагаас ол шалах хол мэрэгчлээ. Гэхдээ яаж энэ гоё дуулаад байна. Тэгээд одоо ажлын хаажгаар чи төрөө аль багш тий мэдээж маш ажилтай байгаа. Өглөөнөөс орой хүртэл ажилладаг ба шүү дээ. Ажлын хаажгаар бэлтгэлээ яаж бацааж байна? Бэлтгэлээ хаана ер нь хийдэг бэлтгэлээ? Бэлтгэлээ ер нь бол гэртээ тэгэл ажил руугаа ирэх замдаа ерөөсөй байнгын дуугаа сонсоостай. Гэтэ тэр дуушны дууснаар юм биш. Сонсоостай. Одоо яг энэ 3 дахь шатнд орохт бол би нэг багштай бэлтэж байгаа. Одоо бол яг бэлтгэлийн байрандаа бэлдээд яг мэрэгжлийн хүмүүст зөвлөгөө авч байгаа. Өмнө нь дандаа өөрийнхөө мэдрэмжээр л явж байсан. Одоо бол шал өөр. Мэрэгжлийн хүн гэдэг маш өөр. Маш их зүйлийг өгдөг. Хэр сандарч байна? Сандрахгүй байна. Тийм үү? Ерөөсөө ч юу? Сандрахгүй. Нэгдүгээр шатны дээр ч сандраагүй. Одоос нэг сандрахгүй шүү. Их хэцүү дөө. Маш их хоолой шаардсан. Дээрээс нь бас их юм дотор шаардсан дуу юм шиг надад санагддаг л та. Энэ дууг одоо тайзан дээр амьлуулахад, амьдруулахад одоо бас дуучныс их чадвар шаардах бах. Хэр сайн бэлдсэн бэ? Яагаад энэ дууг сонгох болсон бэ? Яагаад тэр мэдээж л дууны тэмцээнд орж байгаа учраас өөрийнхөө бас хоолойны чадварыг харуулъя гэдэг утгаараа энэ дууг сонсон. Яагаад тэр жүжиг киноны дуу гэдээ ингээд сонсоод үзэхээр хүмүүс ер нь Антигоног нэг их сонгохгүй бах гэж утсан л да. Нэгдүгээр шинд миний сонгосон дууг маш олон хүнд болсон. Тэр энэ удаад би ийм сонголтыг хийсэн. Өөрөө амьлуулж дуул чадах бах, өөртөө ихтэлтэй байгаа. Эмэгтэй хүн эрх чөлөөний төлөө хайр сэтгэл хөдлөл зөвлөсөж байгаа. Тэр эмэгтэй хүний тухай гарч байгаа юм дуун дээр. Антигоно, хаган дуун. Тос асрах томгийн тэр ертөнцийн чиний зүг барааш гасрахгүй хаа уйрсэж уйрч тимүүлсэн хайрын харцаа буруутгын нууч урт хоолын аян зүггүй хэн зүрхээ зэмэлсэн Зогсоод үгүй үргэлжлэх ертөнцийн хүрдэнд чи Зоргоор амг бардам итгэлтэй алгасан шүү Хазуу хайрыг олон тэнгэрэн чи босон ч Хайрлуулхын жаргалын зүг чи тэмүүлээгүй Антигона, Антигона, Антигона.
Энэ удаадаа бол тэнцлээ. Дараагийн удаа одоо юу гэдгийг ур чадвараа дэвшлүүлэх маш их хичээц төхийг бодорой. Аа, таарын байна. Ямар тач гэсэн мэд их том бас их хүнд дуу сонгосон байна. Тийм ээ. Бас тийм амар дуулагдах дуу биш аа. Тэгвэл чи бол өөрийнхөө хэмжээнд бол өөрийнхөө боломжийн хэмжээнд бол бас сайн бэлдээ. Сайн дуулаанд хүргэе гэсэн одоо чин ирмэлцэлтэй байсан нь бол харагдчихэ. Аа, миний хувьд бол энэ удаа тэнцүүлж байна. Дараагийн шатндаа сонгох дуугаа бас нэлээд сайн тооцоолж бодороо. Дараагийн шат чинь бол 3 дугаар шат ч үдэ тийм ээ. За, амжилт хүсье. Үнэхээр одоо мэрэгжлийн биш гэхэд бол чи маш сайхан дууллаа штэ. Үндсэндээ бас мэрэгжлийн төвшөнд өнөөдөр олон чиний өмнө мэрэгжлийнч дуучид гарлаа, мэрэгжлийн бус дуучид гарлаа. Мэрэгжлийн дуучидаас нэг их дутхгүй дуулж штэ чи. Тэгээд газар зохион байгуулах ажилчин бөгөөд уран бүтээлчин хамгийн том амжилтыг хүсье. Хичээгээрээ олон тэнцэн. За, амжилт хүсье. За, тэгээд амжилт хүсье. Аа, том давааны ард гарлаа. Гэхдээ дахиад бас 3 дугаар шатны шалгуулалт цаана хүлээж байгаа. Бэлтгэлээ сайн базаагаарай. Эргээд бол. За, баярлалаа.